За, хэдүүлээ өнөөдөр угаасаа тоглоё, тоглоомнууд тоглоё. Гэхдээ яг тоглоомнууд тооцогдохгүй ч гэж магадгүй. За, эхнийх нь бол угаасаа та нар мэдэх байх та, тий. За, энэ бол угаасаа нэг тань хөөрхөн хүн би нэг үсэний мүсэний гэж бас. Эднэр гэхдээ жоохон орос хүмүүд энэ үү? Би угаасаа орос хүн. За, энийг тавьчих. Энэ хөөрхөн main хоёр. Эднэр аймар балаа балаа тэнэг тэнэг юм зохиоцсон, би бүр аймар гайхаад байгаа. Нэ. Оо, тэр би угаасаа. Йой. Юу юу энэ чи хөө яг. За, одоо хоёр дахь. За, энэ болохоор энэ хурууных нь хээн дээр ингээ хэрхэн ураа тавих юм бол яг ямар улс гэдгийг харуулдаг юм шиг юм да. Би Солонгос улсын сонгох юм, Монгол улсын юм бол бас Монгол улсын сонгож байгаа. Хятад хятад балай улсууд байх юм л дээ. Үнэ. Энэ чи ямар улсын Роузийн улс зурсан байсан бэл яасан бэл харин өөр байлаа. За, дахиад нэг үзчих. За. Би бүр энэ улсыг мэдэхгүй шүү дээ. Яа. За, одоо А би ханиад хүрчиж. Дахин дахин гарч ирлээ. Солонгос улс гарч ирээсэй. Russia stage. Эй, би бас Russia дуртай. Тэгэхээр Солонгос улс гарч ирсэн. Дахин дахин гарч ирээд. Yes. Энэ бол угаасаа араасаа яагаад гэвэл би Blackpink аймар дуртай, бас Baby Monster. BTS жоохон дуртай. За, одоо гурав дахь нь. Bye bye. А яа, би дотор сууж байгаа зү. No. Вау, одоо гайгүй яваад юм шиг. Ва. Ва, yes, ялцсан. Yes, тайлан тоглоод үзчихөө. Ва. Ва. Ва.